些坐在金子上的穷光蛋，我们用金钱来买光你们的所有，女人、地方、尊严，甚至你们的全部，你们走着瞧吧。За сайн байцгаана уу. Тэгээд та хоёрт энэ үчи мэндийг хүргэе. Миний гол зорилго бол та хоёртой уулзж байгаа зорилго нь юу гэхээр хятадын зохиолч Жан Рюний Чонон сүлд гэж энэ зохиолын талаар ярих гэсэн. Учир нь юу гэхээр Чонон сүлд гэдэг зохиол маань одоо монголчуудыг байлдан дагууллаа. Одоо харийн хүн Монголын төлөө сэтгэл гаргаж маш том юм зохиолоор маань бичлээ гэж монголчууд маань өөрсдөө хөөрж дагаж баясаж ингэж гүйж байгаа. Тэгэхээр яг энэ зохиол дээр одоо би таны түрүү ярьснаар үнэхээр энэ Чонон сүлдгийн зохиол дээр монголчуудыг үнэхээр магтвуу, үнэхээр одоо сайшаалтай гэж хэлэхээр тийм үйл явдал энэ зохиол дээр байна уу байхгүй. Нэг бол монголчуудыг далдуур нь үүсэх маягаар бичүү гэдгийг л асуух гэсэн. Та хариулах уу? Тэгэхээр Японы зохиол Жан Рюний Чонон сүлд гэдэг зохиолыг одоо монголчуудыг магтсан сайн зохиол боллоо гэж манай зарим улс төрчид одоо олон тооны сэтгүүлчид одоо зарим нийтлэлчид баг үдгэж шавыг бүгдээрээ судлаа гэсэн мэхтэй юм яриад байгаа юм. Энэ зохиолыг би бол хэд дахин уншсан л дээ. Би бол одоо өдөөний нэг багш хүн. Одоо тэтгүүртэй гарсан. Зөв хуран зохиол. Монгол хэл уран зохиол болцоо заана. Хаяа төв заажсэн юм хүн. Ингээд уншаад үзэхэд энэ зохиол бол ерөөсөө монголчуудын тухайн маш хортой зохиол гэдэг нь ерөөсөө анханаас тодорхой байгаа. Монголчууд бол үйлчид монголчууд бол чонон арын шинтан гэсэн байгаа. Бүх дэлхийн даяар бол одоо ер нь манай монголчууд 90 оноос хойш одоо чоныг их магтаад байдаг болохоос дэлхийн дайлчин улсад хамгийн хайрыг сантан чон гэж байгаа шүү дээ. Энэ бол миний одоо өсгсөн бүх төрөл мал ойн одоо тал хэрэг бүх амтыг барьж иддэг. Барьж идэхээс гадна идэхгүй мөртөө их барьж хийдэг. Ийм хамгийн хайрыг сантан. Тэгээд одоо бүх бор гөрөөс их нэгтэй одоо хүний жижигдэг мал бол их нэгтэй одоо нэг л төл гаргадаг. Хаяад нэг ихэрлдэг. Гэтэл чон бол 7-оос 15 одоо зурж гаргадаг. Тэр нь маш хурд өсдөг. Ийм аюултай юм. Ийм учраас дэлхийн нийтээр чоныг хамгийн зээрлэг, хамгийн аюултай амтан гэдэг байгаад 90 оноос бид нар л одоо Монголын улс төрчин дээр бүрт чон гэдэг нэртэй хүн тухай бичсэнийг монголчууд бүрт чоноос гарсан юм шиг удлаа ярьдаг. Энэ дээр бол гэргийн гоо марлын амт гэдэг. Гоо марл гэж хүний ил нэр гэдэг нь тодорхой байгаа шүү дээ. Гэргийн энтер гэдэг. Одоо нэг ийм одоо туйлшрал байгаа. За тэгээд үүн дээр өмчлээд Японы зохиолч Жан Рюний бичсэн энэ зохиолыг монголчууд их магтсан сайн зохиол гэж одоо бүр судлын энэний жишгээр эдийн засаг хөгжүүлэх энэ төр гэдэг. За энэ зохиолыг одоо сайн уншихаар зэрэг бол чонын ямар тошхон зээрлэг одоо цусанд яаж улаа ирдгийг одоо маш тодорхой бичсэн гол нь бол одоо тэр зээрүүдийг адууг барихаас илүү тэр яаж цусыг нурсгаж байна, яаж тамалж байна, яаж хүү татаж байна уу, энэ бүгдийг тэр яаж одоо гидсэн хүү татдаг уу, энэ бүгдийг одоо их бичсэн байгаа. Гол нь тэр ариншин тэр хятадууд бол одоо бид нар нүүдэлчд гэдэг болохоос хятадын хуучин жаншлаар бол бидний шин тэнүүлчл гэдэг нь шүү дээ. Тэр нүүдэлчд гэж биш нь баг байдгүй шүү дээ. Тэнүүлчл гэдэг нь шүү дээ. Тэгээд энэ тэнүүлчд бол энэ чоноо ариншинтай гэж тийг бол маш их тод харуулсан. За тэгээд энэ чонон ариншин тугуудыг соёлын өсгөлт хэдүүгээр одоо харгишрүүн буруу зүрийн байсан боловч
энэ чонон арын шингуудыг номтгоснороо хятадын түүхийн өмнөх гавьяатай юм гэдгийг их тодруулж харуулсан. Энэ дээр бол хэдүүгээр одоо хятадынхаа дотоодод Эрдэнэтэн мэрэгдийг хавьсан шахсан ийм сөрөг талтай ч гэсэн чонон арын шинтануудыг номтгосон, тэднийг сэхэхгүй болгосон гэдгийг бол харуулсан. За тэгээд энэ зохиол дээр бол одоо тэр өвгөн малчин бэлэгт гэх мэтийн тэр нүүдэлчдийн ахуй зан жаншлыг хадгалж сурталчилж байдаг хүмүүс үе өнгөрөөлөө гэдгийг маш тод харуулсан байна. Нэг талаар нөгөө талаар боо дарга гэх мэтийн одоо суурьсан, иргэншсэн, хятадын иргэншилд орсон энэ нүүдэлчд бол нүүдэлчтэл одоо соёлын өсвөл үед өвөр Монголын одоо нүүдэлчдийн ахуй соёлыг устгахад гол үүрэг гүйцэтгсэн. Хятадууд бол одоо нэг үүрэг гүйцэтгээгүй. Жангарын өөрөө бол түүний нөхөд бол харин ч одоо монголчуудад их элэгсэг дотн хандаж тэднэрт туслах гэж байсан. Тэднэрт одоо соёлыг дэлгэрүүлэх гэж оролдож байсан. Соёлын хөвсгөлийн хийрхлээс хамгаалах гэж оролдож байсан гэсэн ийм одоо санааг тодорхой гаргасан. Өөрөөр соёлын хөвсгөлийн үед хятадын төр засгаас коммунист намаас монголчуудыг харгисалсан явдлыг бол хятадууд юусаа хамаахгүй. Энэ бол тэр боо гэх мэтийн одоо намын дарга боо байгаа. Комиссар дарга. Коммунист намын дарга. Тийм. Нутгийн одоо коммунист намын. Тэгэхдээ тэр боо бол одоо Монгол гаралтай гэдэг, боогийн Монгол гаралтай гэдэг бол маш олон дахин дурдсан байгаа. Ер нь энд бол тэр одоо нүүдэлчдийнхээ эсрэг хийж байгаа бүх ажлыг одоо тэр тариа хагалсан, тарианы газар хагалсан, тэр малыг одоо буруу өмчилсэн, энэ тэр бүх юмыг дандаа тэр суурьсан, хятад иргэншил дагсан монголчууд л хийсэн гэж ингэж өөрсдөө цайруулсан байгаа. За нөгөө нэг талаар бол нүүдэлчдийг номготоход тэр зан жаншлаа хадгалж байгаа бэлэгт гэх мэтийн нүүдэлчдийг номготоход энэ одоо хагас суурин иргэншилд орсон нүүдэлчд одоо бидний түшиг байсан, цаашд түшиг байх ёстой гэдгийг бол хэлсэн байгаа. За тэгээд одоо бол өвөр Монголд байгаа энэ цөөхөн монголчууд нэгэнтээ одоо тэр нүүдэлчдийн хавь соёлыг хадгалж дэгжиж удамжлагдаж ирэх нөхцөл нь бараг үгүй болсон учраас тэднийг их оролдох хэрэггүй юм. Тэднийг их оролдоод бүх одоо малын бэлчээрийн талбайг хагалж хот сүрэн байгуулах юм бол өвөр Монгол нутаг цөлжөөд эндээс гарсан одоо элсэн шороо улаан түүрэн бол цагаан хэрмийг даваад хойч хятад тэр ч одоо бээжим сүлгэнэ. Ийм учраас одоо энэ өвөр Монголд мал аж ахуйн удамжлалт хэлбэрийг одоохондоо байлгаж байх ёстой гэсэн ийм санааг бол хэд хэдэн газар бүр үгээр нь шууд тэгж хэлсэн байгаа. Одоо өвөр Монголын газрыг их хаглаад байх юм бол олон уурхай байгуулад байх юм бол бээжин шороонд дарагдана гэдгийг бол хэд хэдэн газар шууд хэлсэн байгаа. За тэгсэн мөртөө одоо чон бол ерөөс Монголд үлдсэн байна. Энийг бас хэд хэдэн газар шулуун хэлсэн байгаа. Тэр чон Монголд байна. Тэндээс хаяа орж ирж болно. Тэр явдлын чон бол нэг аюулгүй юм. Гэхдээ ер нь чон Монголд л байна. Нүүдэлчдийн ахуй соёл тэр уламжлалыг одоо шаашид үгүй хийхэд бол Монголд байгаа Монголын монголчуудтай анхаарлаа тавих ёстой. Манайд байгаа монголчууд нүүдэлчд бол одоо биднэрт аюулгүй болсон. Ийм аюулгүй болсон юуг бол хөрмөсөн тастаж хийж үнсэн хөрмөсөн тастаж хийж яах хэрэггүй. Харин тэр ар Монголд байгаа монголчууд анхаарах ёстой юм гэсэн ийм үгнүүдийг шууд хэлсэн байгаа шүү дээ. Тэгэхээр ийм байж яхад манай скетнүүд тэр өнгөт далд юунд нь хуурагдаж одоо Монголын эрх ашигыг хамгаалсан монголчуудыг өмгөөсөн сайн зохиолуулж гэж ингэж шуурч байгаа нь бол үнэхээр эмгэнэлтэй байна. За хятадд жангруунийг бол зарим нь их магтаж байгаа, зарим нь шүүмжилж байгаа. За энд шүүмжлэгчид бол хоёр янз байгаа. Хятадын баримталж байгаа бодлогыг ил гаргаа тавьчихсан гэдэг талаас нэг хэсэг нь жангруунийг шүүмжилж байгаа. Нэг хэсэг нь бол бас нүүдэлчдийг номгох аргыг одоо залуу үед сануулж хилж өгж байгаагаараа
одоо сайн юм гэж ингэж одоо магтаж байгаа. Нэг ийм хят дотроо бол Жангэрүүнийг шүмжилж байгаа явдлыг манайхан бас хятадтай хавчигдаад байгаа гэж одоо буруу ярьж бичсэн юмнууд бол нэлээд байгаа. Энэ бол аль ч нийгэмд бол тодорхой нэг зохиол үзэл бодлыг бүх хүн зэрэг магтдаггүй, зэрэг муулдаггүй, аль нэг өөр өөртөөхөөр авч үздэг. Энэ журмаар л Жангэрүүнийг зарим нэг тодорхой цөөхөн тооны хүмүүс одоо шүмжилж байгаа. Гэсэн мөртөө гол нь бол хятадд бол Жангэрүүний зохиолыг их сурталчилж байгаа. Ингээд шуугаан дэгдэх журмаар сурталчилж байгаа. Олон хил дээр хятадд зориуд орчуулж байгаа. Энэ зохиолыг нүүдэлчдийн тухай, монголчуудын тухай ойлголтыг гадныханд өгөхийн тулд за үүнийг одоо дэлхийн нийтээр их одоо юу асан нэр дагч байгаа зохиол гэж ингэж одоо бид нар бас алдаатай буруу ойлгож байна. Энэ зохиолыг ингэ шуугаанд оруулж байж ингэж олонний анхааралд оруулах гээд байгаа. За хэрв хятадууд энэ зохиолыг үнэхээр Монголыг хамгаалсан зохиол гэж байгаа бол яалаа гэж хятадд ингэж дахин олон дахин хэвлэхүүд энэ чинь хятадд 30-аад удаа хэвлэгдлээ ингэж одоо бахархаж штэ манайхан. Хятадууд ч бас тэгж хичээд байна. Хятадд бол бид нар бүгдээрээ мэдж байгаа. Одоо коммунист үзэл суртал тийм хамгийн зөөлөн хэлбэртэй хамгийн хатуу одоо чанга хяналт байж байгаа. Энд бол хэвлэхгүй байх бүх аргыг хийж чадна. За энэ зохиол бол энэ монголчуудад одоо тийм таатай биш. Ийм л учраас л үнэхээр монголчуудыг магтаагүй гэдэг нь чин үнээсээ магтаагүй гэдэг учраас л тийм олон дахин хэвлэх чөлөөтэй худалдахын бол их дэмжиж байгаа шүү дээ. Түүнээс хятадд бол одоо нэг үгүй ярихад одоо тэгж чөлөөтэй ном зохиолоо хэвлээд хяналтгүйгээр ингээд хэдэн сая хувиар дахин хэвлэдэг ийм эрхтэй хүмүүс бол маш цөөхөн шүү дээ. Тэгэхээр бид энэ талаараач гэсэн одоо бас бодж үзмээр юм байна. За энэтэй холбогдуулаад хэлэхэд бид нар ер нь гадны үзэл сурталын түүхэн болоод сэтгүүлчдийн одоо хайдаг өгөөшнүүд их амхраа автчих юм л да. Одоо бидний амьдрал дээр өдөр тутам харагдж байна. Одоо Бээжин хотын дарга байсан Ли Пенжин дараа нь Хятадын коммунист намын өдөр зохицуулд байсан Динсепо хоёрууд одоо Монгол ардын хөвсөлт нам бол Монгол хязгаарыг хятадаас салгасан улс төрийн өш онцонтой хүчин, түүхэн өш онцонтой хүчин үүнийг устгахын тулд хэнтэй ч ямар ч аргаар хамтарч ажиллах хэрэгтэй гэсэн ийм зүйлийг бол 1962-оос 64 онд хэлж ирсэн байгаа. За энийг бол тэр үеийн одоо өдрийн сонин Хөхөтийн Бээжингийн өдрийн сонингууд. За Бээжингийн радиогоор одоо банк одоо дахин давтан ярьж ирсэн байгаа. Гэтэл одоо бид нэр өнгөрсөн нийгмээ хит муу хэлэх гээд улс төрийнхөө ууган хүчин Монгол Ардын өвсөлтнүүд заавал устгах гэж ярьдаг хэсэг хүмүүс бас байх юм. Тэгэхээр энэ нам байхгүй бол одоо улс төржиж байгаа юм биш. Одоо энэ намын гишүүдийн яах асуудал үү? За харин бидний хувьд бол энэ намаар эрх бариулах уу гэдэг л асуудал байна үхээс биш. Нам байх нь бол тэр ямар ч намыг бол байгуулж байгаа, бичмэлж байгаа улсууд мэдэх ёстой шүү дээ. Монгол Ардын нам гэж ярьж гинүү та? Монгол Ардын хувьсгалт нам гэж ярьж гинүү? Хувьсгалт нам гэж байж байгаа сая ардын нам боллоо шүү дээ. Пинжэн бол тэр үеийн одоо Монгол Ардын хувьсгалт нам гэж байсан нэрээр л энэ хэлсэн шүү дээ. Зарлж ирсэн юм дээ. Тэгэхээр уучлаарай би танаас нэг хоёр зүйл асуух гэсэн. Хятадын засгийн газраас одоо Чонон сүлд номыг зохиогчийг цаашааж ийна хүлж байна. За одоо номын бол 30-40 удаа хэвлэлээ гэж ярьж байгаа тийм ээ. Гэтэл саяхан манай нэг нэвтрүүлгээр нэг хүн оролцоод юу гэж ярьсан гэхээр одоо Жангэрүүнийг гэрээ хорионд оруулсан. За энэ номноос болж гэрээ хорионд орсон. Тийм учраас энэ хүн бол одоо хамаагүй бас гарч орж болдгоо Монголоос утсан зочид гүйчтэй уулзаж чаддгүй гэсэн тийм ярьсан. Нэгдүгээр. За хоёрдугаар та түрүү чон гэдэг бол аратан. Зэрлэг аратан гэж хэллээ. Тэгэхээр бид нар чинь нөгөө намаглав жоохон байх үеэс бүрчон гоо марлын удам за чон бол өстой нөгөө ховтой заяатад нь харагдаж ховгууд нь үзэгддгүү тэр гэж ярьдаг ийм яриа байдаг. Тэр чон маань өөрөө
бас буруутан болчихоо гэж ийм хоёр асуулт. За тэгэхээр 90 оноос хойш л бид нэр чоныг магтаад байгуулахаас ер нь Монголын малчид бол чоныг их магтдаггүй шүү дээ. Энэ одоо ямар ч малчнаас очиод асуухад чон магтахыг бол бурхан минь эндгийн шүү дээ. Тэр чон магтчихэд малчин хүн бол байхгүй шүү дээ. Тэгэхээр бид бас энийгээ бас нэг бодох ёстой. За Жангирууны гэрээ хорионд оруулсан гэж тийм яриа бол хаяа байгаа. Тэгэхээр хятад бол хизээч хэнийгч тодорхой хугацаагаар гэрээ хорионд байлгаж байдаг юм уламжлалтай шүү дээ. Дин Сяопин хэдэн жил гэрээ хорионд байсан шүү дээ. Одоо хятадын үндэсний одоо гол баатар болчиход байгаа. Энэ өнөөгийн хөгжлийг юу яасан тодорхойлогчгээд энэ бол хүмүүсийг олон нийтэд тодорхой хэмжээгээр мэдээлэл өгөхгүй бах, өгүүлэхгүй бах ийм зорилгоор бас олонний анхаарлыг татах зорилгоор хийдэг. Нэг л ийм л тэр гэрээ хорийн өвс тусгай хамгаалтанд авдаг, тусгай эрх хөдлүүлдэг ийм л одоо нэг арган шүү дээ. За бас түрүүч тий. Тэр нийтдээ уулзахгүй хооронд одоо гэрээ хориод гээд байна шүү дээ. Тусгай хамгаалтанд авсан тусгай хангамжинд байлгаад өөр юм хийл гэж ихэддэг ийм хятадын одоо маш мундаг арга байна шүү дээ. Тий. Бас бид нэр одоо бас нэг зүйл дээр анхаармаар байна. 1921 онд одоо хятадын Зевсэгт төрөм гэдэгчдийн эсрэг. Тэр үед Монгол улсын айран бол одоо нэг хэдэн мянган зэрэгтэй байснаа сүүлдээ хэдхэн зуул болсон ш. Тэгээ тэр нь тараагдсан. Ийм хүнд нөхцөлд хятадын 15,000 орчим 15-аас 19,000 хүнтэй бүрэлдэхүүнтэй зэрэг Шүшижан болоод нэр өрхий 4 генералын командор Монголд орж ирсэн шүү дээ. Тэдний өөдөөс Зевсэгээр тэмцэж тусгаар зөвхөндийн төлөө амь хайргүй тусаа урсгаж явсан энэ баатруудынхаа хөшөөг ямар нэг байдлаар одоо нүднээс далд болгох ийм нэг санаатай санамсаргүй ажил маш их явагдаж байна л да. Сүхбаатар Шойсонгийн хөшөөг одоо яалаа. За Мөрсийн голд одоо нутгийн ард түмнийг цуглуулад хятадын гамин цэргүүдийг тосч байлж байсан самбуугын хөшөөг зайлууллаа. Ингээд нэг ийм их маягаар тэр 21 онд тэр хүнд нөхцөлд эх орныхоо төлөө Зевсэг тэмцэлд эхэлж мордсон, амбие хайрлахгүй боссон, бусдыг үрээлж байсан үүнийхээ үр дүнд Монголыг хятадын иргэшээс салгасан энэ баатруудынхаа хөшөө дурсгал руу халддаг нэг юм хандлага их бий болж тэгээ нэг талбай дээр нэг л хөшөө байх гэж одоо их туйлширдаг. Үүнийгээ тэг тайлбарладаг. Тэгэхэд гадаад улсуудад нэг талбай дээр олон хөшөө байдаг шүү дээ. Тэгээ нэг иймэрхүү зүйлүүдийг одоо бид бас бодох хэрэгтэй байна. За энэ нь одоо Улаанбаатараас тараад хөдөө орон нутагт бас их дэлгэрч байна. Жишээлбэл би одоо энэ 100 Цэнгэнжийн ойн юугаар тэг Хөрш аймаг манай аймагаас хөвсгөлд очсон чинь тэр Байтг богдод хятадын цэргүүдийн өөдөөс одоо яг тэр өдрийн тулгалтанд бол 600 орчим цэргийн өөдөөс 10 байлдаад амиа өгсөн Даваадарж Баатарынхаа хөшөөг зайлуулаад оронд нь Цэнгэнжийн хөшөөг тавьж л байгаа. Энэ нь бол бас л нөгөө талаараа юу л байгаа юм. Туйсрал. За тэгвэл 1966 онд соёлын овсгол бол тийм одоо бидний сайн мэддэг одоо тэр өмнөд монголчууд өөр монголчуудыг тийм аль толгойтой чадaltaй хүмүүсийн бүгдийг одоо хийж төмжирсэн асар том хэсгэр гарсан шүү дээ. Тэгэхээр энэ юунаас ярих бол анх Хятадын тэргүүлэгч байсан Мао Цзэдун бол үндэсний тэмцэл бол эцсийн эцэстэн ангийн тэмцлийн асуудал болох маа гэдэг үгийг 66 онд хэлж энэ соёлын овсголын эхлэлийг нээж өгсөн. Тэгвэл Хятадын ерөнхий сайд байсан Жун Лай бол Жунлагийн шууд удирдлагаар өвөр Монголын намын дарга байсан Тэнхайчин гэдэг Хятад тийм энэ бүх хадлагыг өөрийн гараараа хийсэн шүү дээ. Тэрийг бол би хэлдэг бүхэл бүтэн одоо өвөр монголчууд бүгд мэдж байгаа байна. Тэгвэл энэ Чанан сүлдийн
номны тухай нэг ярихт бол энэ бол анх 2003 онд бол гитар хэвлэгдсэн. 2006 онд өвөр Монголд хэвлэгдэж 2010 онд бол энэ манай энэ Монголд хэвлэгдсэн. Тэгээд би энийг одоо нэг юмд гайхаад байх юм. Энэ асар түргэн одоо хөрөнгө санхүүгийн хувьдсан боломжтой байдаг хэн санхуужуулаад хэний бодлогоор яваад байдаг бол ойлгомжтой бид нэр. Асар хурдан явдаг. Одоо байтугай Монголд хэвлэгдсэнтэйхэн 39 дэх хэвлэгдсэн гэж ярьсан уу сая тий. Тэгээ бодохоор чинь энэ бол асар их хүмүүсийн тархиа угааж байгаа ном гэдгийг бол бид нар бол бүгд мэдэж авах хэрэгтэй. Сая бас тэгээд энэгээр бас кино баримт киногийн нэгсэн сураг байна. Тэгээ энэ бол бас бидний өвгдөө зэсгэлээд бид бүхнээ монголчуудыг л доромжилт доошоо хийсэн. Тийм юм болохоос би бол тэрийг сайн гэж өчгөө та бүгдэд энэ номыг уншиж үжинэ гэж. Тийм л сүртэй гитүүд монголчуудад сайн хайртай байсан юм бол Чиндүнгийн бичсэн нууд овчааныг олон удаа хэвлэхгүй байсан. Тэ? Захрын Рашидандгийн сайшаалын Чингис хааны довчааныг хэвлүүлэхэд гिचнээ үеийн тамийн үдчиж тэр ном хэвлэгдсэн байлээ. Тэгэхэд тэр номны хамгийн хэцүү үед бол эхнийх нь нүрдэр Чингис хааны Эшхөр гэдэг зураг байдаг. Тэр номныхон тухай ярихдаа би бас амьд сүрэн байхад нь уулзсан. Тэгэхдээ тэр зургийг яах ч ийм зургийг та хөвлөөсөн бэ гэсэн. Энэ дээр бол миний ном хэвлэгдэх гол шалтгаан бол зөвхөн тэр Чингисийн Эшхөргөөс болсон юм а гэж ярьж ирсэн. Тэгэхээр чин тэр та нар тэр Чингисийн довчооны тэр номыг одоо кирилл дээр ч гэсэн хэвлэгдсэн байгаа. Тэр Эшхөргийн зургийн дээд талын болонгийг та нар хараарай. Энд дээр энэ Мин улсын үед гиттууд өөрийн гараараа одоо тийм зурсан зураг тэрийг сайшаалгүй тийм олон мэдэгдэхгүй төлөө тийм энэ болонд нь 100 баруун урд болонд нь энэ гитэд үсгийнх нь юугийг болонд үлдээсэн байгаа. Энэ бол Чингисийн Эшхөр болохоос жинхэнэ хөр бишээ гэдгийг баталсан гол асуудал. Тэгвэл түүнээс хойш өвөр Монголын эрхчлөөний тэмцэгч үндэсний үйлдэлтэн Монохоогой саяхан 85 гурж тайлгаж болсон. Энэ хүнийг сүүлийн 20-30 жил бол шорон орон гэрийн хороонд байлгасан. Одоо энэ үндэсний үйлдэлийг тий эрхлэгч байлгах талаар энийг тэмцсэн хүний бол одоо шорон орон гэрийн хороонд байлгаж 30 жил болгосон бол гааш харамжаас мэтийн андсан гушуунд орох өвөр Монгол гэсэн номыг бол устгасан. Тийм л сайн байсан бол монголчуудын төлөө үг хэлдэг, ярьдаг, нийтэлдэг байсан бол эдгээр номуудыг яагаад олонтойхон хэвлүүлж болохгүй байсан гэдгийг би одоо та нарт хэлэхэд таатай байна. Ганц Жангарун гэдэг нэрээр гарч ирж байгаа. За болоо. За Жангаруны энэ зохиолыг бол ганц Жангарун гэдэг хүн бичсэн гэж бас ойлгоход хэцүү байгаа. Бодлогоор хэд хэдэн хүн одоо нийлж, боловсруулж бичсэн байж чичод болох юм байна. За энд бол одоо сэтгэл зүйн маш их нарийн Нямбай боловсруулалт хийсэн нь бол харагддаг. Жишээлх юм бол одоо та хүн уншаад үзээрэй. Чоны одоо гайхамшигтай эрэлхий ухаантай юм шиг дүрслэж байгаа. Тэгээ тэрэнд яаж нөхөр зэрэг чоннууд яаж хэлдэг үний эцэг хүүдэтэж байгаа, унгыг яаж багал зурдаж унгаж байгаа. Тэр шаварлуу адуу яаж шахаад яаж барьж байгаа. Тэр адууны нуруунд дээгүүр хүртэл дамжаад яаж одоо төвний хүзүү хоолойг сэтэлж байгаа. Адарганы төмсийг яаж сугалж байгаа энэ төргээд ийм одоо тэр чон их эрэлхийг гэсэн юм шиг өнгөн дээр ийм. Тэгээд хэдхэн мөр явал өгүүлбэр явал одоо монголчуудын сүлд энэ чон бол монголчуудын сүлд өөрөөр хэлбэл монголчууд маань төрөлхийн ийм улайд дуртай инэрл хайргүй ийм араатны шинжтэй гэдгийг л айхтар нарийн хэлсэн юм байгаа юм л да. За тэгээд түүх саяхан үртэр одоо бидний өвгдөөс Чингис хааны маань зөвхөн харгас гэрчгээ одоо ер нь ямар ч юмыг алж хидаад явхаас л өөр юм мэдгүй гэж дэлхийн нийтээр ингэж буруу үнэлдэг байсан. Одоо саяхнаас л 800 жилийн үгээр л энэ үеэс эхлээл одоо Чингис бол дэлхийг үндэслэгч гэдгийг л одоо олон хүмүүс зөөр үнэлж эхэлсэн. Тэрэн шиг одоо үлдсэн энэ монголчууд бас ийм харгас гэрчгээ юм а гэдгийг л дахиж одоо гитүүд хэлж байгаа. Энэ ном л тийм утга санаа гарсан юм да.
些坐在金子上的穷光蛋，我们用金钱来买光你们的所有，女人、地方、尊严，甚至你们的全部，你们走着瞧吧。